Улсын хурлын дараа занд шатар улсын хурлын гишүүн бэлэгтэй хамт энэ жил улсын аварга малчин аварга сайчин цолоор шалгарсан Баян Хонгор аймгийн Баа цагаан, Баянлэг, Баян Өндөр, Буу цагаан, Галуутг, Уранбулаг, Цаг, Үлзий, Түрээ Мар сумын малчин сайчилтай онлайнаар холбогдож баяр хүргэлээ. Баян Хонгор аймгийн малын тоогоор улс 6 дугаар байрт орж Тэмээний тоогоор 2 дугаарт ямаа гараад хэргүүлжээ. Мөн аймгаас нь 11 хүн улсын аварга малчин сайчин болсон байна. Улсын хурлын дараа занд шатар хэлсэн үгэндээ Монгол мал малчин хоёр бол Монголын баялаг юм аа. Улсын хурлын гишүүд нутгаас тойргоос тодорсон улсын аваргуудад биеэр очиж хүндэтгэл үзүүлэн шагналыг нь гардуулдаг. Энэ жилийн хувьд цаг зуурын хүндрэл үүссэнтэй холбоотойгоор очиж амжихгүй нөхцөл байдал үүслээ. Төрийнхөө шийдвэрийг иргэн бүр даган биелүүлэх үүрэгтэй тиймээс технологийн дэвшлиг ашиглан онлайнаар уулзаж мэдчилгээ дэвшүүлж байгаагаа илэрхийллээ. Монгол улсын